Өдөг мөр харч үгийн сэтгэл сэргэж байна. Хүүгээр адууга хариуцгаар хүсэл зэрэг нь баттарч үүрийн жавраар жинтээгүй, үнгэн мадтай буулгаагүй, нүдгүй шуурганд хөлдөөгүй, нөвшиг харанхуй төөрөөгүй, өргөн мэдрүүн гартаа өнгөрийн оч утрал юм шиг өлчир булдаан царайтай. Ахир хүйтэн дараагүй, ханчийн нудраг буулгаагүй, ганы халуун нарыг нь гатаа шахан өнгөрүүлсэн, ган дөрөөний сэнжийг нь гарын бугуувчиг эдээсэн, газар дэлхийн гарцыг өдөр бүхэн ажигласан. Ороо мөрний толгойг нь олж уургалах нь манцгой, онгон эмгийн нурууна уучихгүй байх нь багтай. Татал зайтай адуучин нэр, дагнаа зайтай уургаа амраа, тасрахгүй сайн хувайн үе, таварцлахгүй сайн морин унаад, таван ам төрнийг амархаар таруухан адуугаа хураахад, ороо мөрийн сэдвийг мэдэж ойртохын зовлонгүй, олон ижлийн дундаас оддогрох адил ой цойж гарахад, унаж явсан уурагч морин уулаг алдан мухалсыхэд, унаанд муухан нэр уургаа амраад үлдмээр, урсээдэн хөөгөнч уурган дан эдэр шиг, уужим талд аюулзах шиг, уул хатан алах шиг, ургаан мод зурцсан шиг, ухаа тоос гаргасаар, ухалцгийг татуулсаар, улам улам ойцоход, буцгаа ороо морин буцаж чин анзайлж, бошуугүйцсэн уурагч морин буруу талын дөрөөгөр ботон толгой шүргүүлж, зөв талын дөрөөгөр зөөдөн шорроо булжигнуусаар, дөгөж очих сатуу дөмөг сайн уурагч дөнгөж хүрэх зайнаас дөрвөн хуруу баримтаа дэндүү бүхий татхад, дөрөө хайшиг чимээ эмээгийн ард дээр гас найман ав дуураг нахицгийн хамт нандин шан нарийн нандин эрдэн толгойн нарийн жихэл зураа чангарчээ. Батан тэдрөөний тавгаар баруун гатлын улдаар баян харихны өшиглөж байгаа юм шиг татхад, тэнкэтрийн хүчинд нь тээд зуух гэсэн мөрний тэнцвэр болсон хойдол тэрмэндээгийн хормоодоор гიშгэж чадсан суухад, онгон эмнэг морийг ойтол духтраад онхолдуулгаа домогдож ноцоо барилуу чарлуула оосорлож яваад овоо бүх эмээдэн тохиос олон жирмийн сайн чангадаа. Хэрийн салхи гэсэн хэцүү эмнэг мөрний хэдийн ган шиггүтсэн зоон дээр хэн арах болж хэлхийн зовтолгүй, хүтэр чирэг үедээ хүрэн братуучин хөдөлгүй дар дөрөө холболгүй мордоход, дэндүү догшин эмнэг морин дэдэм дэдэм мож дэдэм хөрсөг дээврээд гүйлэг шиг, дэвсгэрээд тэгсэн шиг, дээдийн хормоо шүүтгэж дээр нь унсан залуу эмийн дэгдсэн шинжгүй, тэнгэрт дугаан арчгсан тэрдгүнийг багтсан шиг, тэрэн дээдийн хормоо даагуур тэнүүхэн мишээ саргнаа. Ойтол болбосаар ороолгож гудсаар амг шарын дарсаар хаагуйгуу шахгусаар анцуун ударгаараа савцаар халахтуудыг үзүүлсээр, бодож чарахгүй, босгож өрөхгүй, буруу зүгийн номхон молж бусдын унаанд өгөө. Ардаг эмгийн зоон дээр чиг асаатай юм чиг залуу, амбалдан асуусан хөдөлгөөн арчилж явдаг залуу, агаар тэнгэрийн байдлыг ажиглаж сурсан хүн атгуу тарлах бичээрийг хандаж энддэггүй малчаа. Хол газар тойрлаагүй, ховор худаа суслаагүй, хурцай дарган надуу хавьдаа нөөцсөн бичээд хужруулсан нэрэгдээ. Хөхөө өвдгийн хүйтнийг нь морин дэг дээр өнгөрүүлсэн, хөл цасны хөнгөнд нь адуу малдан гаргасан, хөөц самтуудаагүй, хөлрөж хайгаагүй, өгшөнгүүний гардгүй, төшиг утсан түмэнтэй, төр удастан үнтэй, төрсөн нутагтан үлзий. Алц холын моторт настай сайхан бичээд нь адуу малдан гаргав. Таны адуун сүргээр чинь орох юм бол таалалтай сайхан бичээд нь тансаг сайхан урмыг тамшааж чадсан эдсэн, тар хүчин тогсон, талуур тийшээ харсан, тарай тэрий чигсэн, тарваад сайхан яргасан, томоогүй нэг дагнууд нь хоёр дундад тонхотсон, том бүдүүнүүд нь тонгой засаж унтсан, өвж явхаа жалдаагүй, өөх тарган цуураагүй, өнцөө сайхан орсон юм байна. Адуу мадан тарган алдар нэрэн өндөр арчилгаа малгайныхаа сайнаар авраг болсон адуучид минь баян тансаг нутагтаа магтан сайхан ажиллаараа баатар болохын өрөөгөө. Уйж удахгүй, унахтаа уралдаж гүйцэтгэхгүй, хурдтай буурчгүй, бом хурд таарчгүй, сая хурд саасан сүүчин савнуудаан дур сансан ажилчин сэтгэлчлэн мөдөж явахын дэмбэрэл сайхан өрөөлийг дээш дээш нь дэвшүүлэн барьж айлтгая. За, ингээд та бүхдийг хурдан мөрний бухаалган хиймэр мөнгөтэй болтугай гэж.